За үндсэн хуулид оруулах нэмэлтийн өөрчлөлтийн талаар төрийн байгуулалтын байнгын ороноос орж ирсэн саналыг зарчмын хувьд бол дэмжиж байна. За энэ дээр төслийн санал хураалт явуулах гэж байгаа төслийн 4-р зүйл буюу төслийн 3-р зүйлийн 1 дахь заалтын 6-р зүйлийн 2 дахь хэсэгт стратегийн ач холбогдол бүхий ашигт малтамлын ордыг ашиглахдаа байгалийн баялаг ард түмний мэдэлд байх зарчимд нийцүүлэн түүний өрөөгөөжийн дийлэнх нь ард түмэнд ноогдож байх эргэцсэн үнцийг хуулиар тогтооно гэсэн ийм томьёоллоор орж ирж байгаа юм байна. За энэ бол мэдээж зарчмын өөрчлөлт орж ирж байгаа санал байна гэж харж байна. Тийм учраас энэ дээр үр өгөөж гэдэг асуудлыг органик хуулиараа бол маш сайн зөв тайлбарлаж өгөөрэй гэж аль биесээр протокол тэмдэглүүлмээр байна. Стратегийн ач холбогдол бүхий ашигт малтамлын ордыг ашиглахдаа байгалийн баялаг ард түмний мэдэлд байх зарчимд нийцүүлэн түүний үр өгөөжийн дийлэнх нь гэдэг үгний цаана бид бас энэ эдийн засгаа боомлчих нөгөө талаас гадна дотны хөрөнгө оруулагчдыг үргээч ийм заалт болчихвээ гэсэн ийм санал байна. Өгөөж гэдэгт бол нэлээд том агуулга орно. За эдийн засгийн үр өгөөжийг ард түмэндээ яаж хүргэх вэ гэдэг энэ тодорхой механизмыг бол органик хуулиараа бол маш их тодорхой болгож зааж өгөх байхаа гэж бодож байна. Түүнээс биш ард түмний нэрээр популизм хийдэг. За нөгөө талаас том төсөл хөтөлбөрүүдэд гацаах. За нөгөө талаас эдийн засгтаа ийм хүндрэл үүсгэх тийм нөхцөл байдал үүсчихвээ гэдгээс бол болгоомжилж байна. Ер нь бол жишээлбэл нүүрсийг ашиглах тал дээр дэлхийн нийт бол бас нэлээд хойрог хандаж эхэлж байна. Өөрөөр хэлбэл байгаль орчинд халтай технологи хэрэгэлсэн, байгаль орчинд сөрөг нөлөөтэй, уур амьсгалын өөрчлөлт сүлжилтэнд их нөлөөлж байгаа энэ цаг үед байгаль орчинд хамгийн сөрөг нөлөөтэй байгаа энэ уул уурхайн салбар хүрэн эдийн засгаас бол бид цаашдаа татгалзах ийм тал руугаа бараг явах байхаа. Дэлхийн нийтийн том банк санхүүгийн байгууллагууд бол өнөөдөр ийм уул уурхайн төслүүдийг хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх тал дээр бол нэлээд татгалзаж эхэлж байгаа ийм хандлага бол бий болсон. Тийм учраас ийм асуудлуудыг бодолцоод үр өгөөж гэдгийг өргөн агуулгаар нь авч үзэж байгаа бол тайлбараа бол органик хуулиараа маш дэлгэрэнгүй бичиж зааж өгөх зайлшгүй шаардлагатай гэж үзэж байна. Тийм учраас энэ талаар протоколд болон дагаж гарах журмын тухай хуулиндаа нэлээд сайн тусгаж өгөх тийм асуудлыг бодож байгаа үсттэй гэдгийг асууж байна. За Юмцх дарга асуултанд хариулна. За энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн бас нэг амин чухал гэж хэлж болох заалт бол энэ байгалийн баялагын үр өгөөжийг ард түмэн хүртэхтэй холбоотой асуудал байгаа. За одоогийн үндсэн хуулийн дээр бол Монгол улсын иргэдэд өмчлөөснөөс бусад газар түүнчлэн газрын хэвлийн түүний баялаг ой усны нөөц төрийн өмч мөнгө гэсэн ганцхан зохицуулалттай. Энэ зохицуулалтыг Лүндэ Жанцсан нарын 62 гишүүн бол Монгол улсын иргэдэд өмчлөөснөөс бусад газар түүнчлэн газрын хэвлий түүний баялаг ой усны нөөц ан амьтан төрийн өмч мөн төрөөс байгалийн баялагыг ашиглахдаа тэгш байдал шударга ёс үндэсний эдийн засгийн аюулгүй байдал тогтвортой хөгжлийг хангах зарчмыг баримтлана гэж оруулж ирсэн. За үүн дээр бас Монгол улсын ерөнхийлөгчөөс байгалийн баялагын өгөөжийн 51-өөс доошгүй хувь ард түмэн хүртдэг байх ийм заалт оруулъя. За улсын их хурлын нэр бүхий гишүүдээс тодорхой бас төрийн өмчийн оролцоо 50-аас доошгүй хувьтай байх ёстой. Байгалийн стратегийн ордын ашиглахтаа гэсэн төрийн өмчийн оролцоог 50-аас доошгүй хувьд хүргэх гэсэн иймэрхүү тодорхой саналууд бас гарч байсан. За өөр бус саналуудыг бол бид нэр томьёолоод хоёр дахь хэлэлцүүлгийн явц шийдсэн. Энэ дээр бол Монгол улсын иргэдэд өмчлөөснөөс бусад газар түүнчлэн газрын хэвлий түүний баялаг ой усны нөөц ан амьтан төрийн нийтийн өмч мөн байгалийн баялагыг ашиглах төрийн бодлого нь
урт хугацааны хөгжлийн бодлогод тулгуурласан одоо ба ирээдүйн үеийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг баталгаажуулах, газрын хэвлийн үр өгөөжийг үндэсний баялагын санд төвлөрүүлж, эргэн бүрт тэгш шудрах хүртээгэж чиглэнэ. Эргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийнхээ хүрээнд газрын хэвлийн баялаг ашигласнаар байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн талаар мэдэх хэрэгтэй гэдэг байдлаар томьёолж хоёр дахь хэлэлцүүлгийн чуулганы хуралдаанд дэмжигдсэн. За харин тэр ерөнхийлөгчийн гаргасан стратегийн ордын 51-өөс доошгүй хувийн ашигыг одоо ард түмэн төр эзэмших ёстой, хүртэх ёстой. За их хурлын гишүүдийн гаргасан стратегийн ордыг ашиглахдаа төрийн оролцоог 50-аас доошгүй хувь байх ёстой гэсэн саналуудыг чуулганы хуралдааны хэлэлцүүлгийн явцад улсын их хурлын дараагаас бас чиглэл өгч, байнгын хороо дараагийн шатны хэлэлцүүлгээр энийг анхаарч тийм үү эргэж бас найруулж оруулж ирээ гэсэн чиглэлийг өгсөн. За үүний дагуу улсын их хурлын төрийн байгуулалтын байнгоор хуралдаад стратегийн ач холбогдол бүхээс ашигт малтмлын ордыг ашиглахдаа байгалийн баялаг ард түмний мэдэлд байх зарчим нийцүүлэн төрийн оролцоог хуулиар тогтооно гэсэн томьёол оруулж ирсэн. За энэ томьёол дээр бол манай бас гишүүд бас санал нийлээгүй. Ийм учраас төрийн байгуулалтын байнгоороос хуралдахдаа ажлын хэсгээ хуралдуулъя гэд чиглэл өгснөд байгаа ажлын хэсгээс хуралдаад аль томьёол үлээ? Тодорхой томьёол оруулж ирсэн. Энд стратегийн ач холбогдол бүхий ашигт малтмлын ордыг ашиглахдаа байгалийн баялаг ард түмний мэдэлд байх зарчим нийцүүлэн түүний үр өгөөжийн дийлэнх нь ард түмэнд ноогдож байх эрх зүйн үндсийг хуулиар тогтооно гэдэг байдлаар ажлын хэсэг томьёолж санал гаргасан бас 20 гишүүн дэмжсэн байгаа. Одоо ингэж томьёологд орж ирж байгаа. Төрийн байгуулалтын байнгын хурал дээр тэр байгалийн баялагын үр өгөөж гэсэн үг маань ямар утгаар ойлгогдох вэ гэдэгт бас нэлээд сайн ярилцсан. Энэ дээр ярилцж байгаад татвар, төлбөр, хураамж, татварын дараах одоо ашиг энэ бүх одоо асуудлууд энэ үр өгөөж гэдэгт нэгдсэн одоо тийм ерөнхий утгаараа ойлгогдноо. Түүнээс бусдаа зөвхөн одоо ашигын одоо 50-аас дээш шүү гэдэг агуулгаар ойлгогдохгүй шүү гэдгийг бас харилцсан, ярилцаж, ойлголцож, санал хурааж дэмжигдсэн. Үүнтэй холбоотойгоор цаашдаа тэр эрх зүйн үндсийг хуулиар тогтооно гэсний дагуу органик хууль буюу үндсэн хуульчилсан хууль батлахдаа энэ татвар, төлбөр, хураамж, татварын дараах ашиг гэсэн одоо ерөнхий нэгдсэн ойлголтоос үр өгөөжөнд одоо 50-аас доошгүй байх гэдэг агуулгаар бас хуулиа бас хийх ёстой гэдэг дээр бас байнга ороо тогтсон байгаа гэдгийг бас энэ протокол бас тэмдэглэж үлдээе. За хоёрдугаартанд дийлэнх нь гэдэг үгийн асуудлыг бас бид нар ярьсан. Одоо ердийн олонх гэх юм бол 51% гэж үздэг, дийлэнх гэх юм бол 66-аас дээш гэж үздэг, үнэмлэхүй олонх гэх юм бол 75%-аас дээш гэж одоо тоон утгаар илэрхийлэгддэг. Энэ тогтсон одоо ойлголтоор биш ээ. Энд орсон дийлэнх гэдэг үг нь дийлэнх олонх гэсэн үг биш. Дийлэнх гэдэг үгийг болвол 50 дээр нэмэх нь нэгээс дээш гэсэн утгаар ойлгон шүү гэдэг байдлаар бид нар бас байнгын хорон дээр ойлголцож санал хураагдаж энэ санал дэмжигдсэн. Тийм болохоор дийлэнх гэдэг үг цаашдаа бид нар 50 дээр нэмэх нь нэгээс дээш гэдэг утгаар үндсэн хуулинд орсон гэж ойлгож энэ асуудлыг бол цаашдаа органик хууль одоо үндсэн хуульчсан хууль батлахдаа бол ийм агуулгаар авч явахаар бас протокол бас тэмдэглэж байнгын хороо санал хурааж дэмжигдсэн. Тийм болохоор таны ярьж байгаа энэ одоо гадны болон дотоодын хөрөнгө оруулагчдыг үргээчихвээ. Энэ бас бизнес хийх, баялаг бүтээх энэ бололцоо боломжийг хаачих вэ гэж болгоомжлж байгаа асуудал дээр бол энэ томьёолууд бол харьцангуй одоо юу гэдгийг аль талдаас боломжийн байдлаар ард түмэн байгалийн баялагынхаа өгөөжөөс хүртэх бололцоотой нөгөө талдаа хөрөнгө оруулж байгаа дотоодын болон гадаадын аж ахуй нэгжүүд хөрөнгө нь эрсдэлд орохгүй өөрсдөө менежмент захиран зарцуулах эрхээ эдлээд үр өгөөжийнхөө дийлэнх хувийг төрдөө болон ард түмэндээ хүртээгээд явахын бололцоо боломжийг нээж өгсөн ийм зохицуултаа гэж одоо бас хэлье. Тэгэд ийм байдлаараас ойлгогдсон гэдгийг бас тайлбарлаж хэлье. За одоо эрхэм гишүүн Бадмааны муугийн Батэрдэн